Зээ манайха миний анхны шорт видеонд тавтай морил. Ингээд би танарт хэрхэн өндөр төрхийг зааж өгье. Зээ эхлээ маш өндөр төрхийн тулд танаар коммент блок хийхтэй. Энд ямар ч коммент блок юм байхгүй. Тийм болохоо команд хийж олддог. Яаж хийдин танарт оруулах вэ? Нэгэ гаргаад гай ингэж хүчээд тэгээд command хүчээд тослол авахгүйгээр иш ороод энийг тавиад block за ингэнгүүт өгчдээ за тэгээд энэ дээрээ ингэж хийн command paint гэдэг дээр орж аваад вообще энэс тавиад тэгээд summon гэж тавиад аа тэгээд энэ дээр гिचэд ингээд таслал аваад кристал гэж тавина. Тэгэд энээс гараад левер тавиад одоо энийг маш олон удаа дарна. Зэнг иймэрхүү эндер кристал гарч ирнэ. За тэгэд энэ дээрээ зосч аваад маш хол явна. Ингээд доош буух гэж бара хэдэн секунд болох бах. Гайгүй нэг 5-6 секунд болох. Энийн улмаас миний Minecraft жоохон гацсан. Гач ёо, штэнц маань. Тэр үүл хатч ёо. Аа. Воо. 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 Ханшту батинш. Энэ command block тэнд байна. Зэнийг иймэрхүү манайха миний short видео таалагдсан бол лайк болон subscribe ба дараарай ингээд. Боштой.